За сайн байцгаана уу? Та бүхэн дараачих хамшигтай тавтай морил гэж хэлье. Тэгээд бас энэ 7 оны хамшилтыг бас нэлээд хэдэн өдрийн дараа хожиг хүрэж байна. Тэгээд очрон гэвэл би сүүлийн бараг 7 хоног нэлээд өвчтөн шахуулаа. Тэгээд халуураа таниад түрээд тэгээд тэрнтэйгээ бас жоохон 2-3 хоног өвдөө. Тэгээд арай гайгүй идгээ байжсэн чинь гадаа хавар олоод тэгээд хавар олсон чинь цэцэг навч ногоо дэлгэрээд тэгээд би өөрөө шарилчнаас харшилтаа болохоор миний харшилт бүр маш хүчтэй хөдөлж эхэлсэн. Тэгээд харшилтаагаа за нэг 3 хоног ноцолтой байж байгаа. Одоо арай гайгүй намжчихсан. Тэгээд одоо арай гайгүй болсон байна. Тэгээд бичлэгээ үргэлжлүүлж байна. Тэгээд энэ бичлэгний явцданд бас жоохон гонгон жараад байгаа бол хүлцэлвчи би бас одоо хүртэл жоохон яг харшилтаа байна. Тэгээд ерөнхийдөө бол би зунж байгаа яг ингээл харшилтаагаа ингээд тэмцдэг байгаа. Тийм учраас бас хэлье гэж бодлоо. За тэгээд өнөөдөр би та бүхэнд ямар бичлэг хүргэж байгаа гэхээр яг оюутан хүний амьдралд маш хэрэг болдог 10 төрлийн аппликейшнийг би өөрийнхөө зүгээс санал болгож байна. Тэгээд мэдээж миний дуртаагүй маш олон мундаг аппликейшнууд зах зээл дээр байгаа. Ийм хурдцтай өсөж байгаа зах зээлд бол өдөрт бараг сая аппликейшн шинээр гардаг байх. Тийм учраас хэрвээ та бүхний амьдралд маш хэрэг болж та бүхэнд маш үр дүнтэй тусдын болж ирсэн аппликейшнууд байгаа бол мэдээж доороос комментэнд үлдээгээрэй гэж хүсэж байна. Ягаад гэвэл бусдаа бас шинэ мэдээлэл түгээхийн хажуугаар би ч гэсэн бас тэрийг чинь туршиж үзхийг хүсэж байна гэж хэлмээр байна. За ингээд миний та бүхэн санал болгож байгаа эхний аппликейшн болохоор Finimize гэдэг нэртэй аппликейшн байгаа. За та бүхэн www.finimize.com гэж ороод ерөнхийдөө өөрийнхөө имэйлийг бичээд инбоксоо бүртгүүлсэн дээр гэж би бодож байна. Яг аппликейшн байд юм iPhone дээр. Гэхдээ би баг аппликейшн ашиглахаас илүү яг инбоксонд өөрийгөө бүртгүүлсэн учраас өдөрт яг тэдрээс надад имэйл ирдэг. За тэр нь баг хамаагүй дээр үйд шүү гэж билмээр байна. За Finimize гэдэг нь болохоор ерөнхийдөө мэдээллийн аппликейшн гэж хэлж болно. Та бүхэн хэрвээ инбоксоо бичээд бүртгүүлчих юм бол өдөрт та бүхэнд 2 төрлийн мэдээллийг одоо дэлхийд даяар болж буй мэдээллийг маш хэлбэр, уншихад хэлбэр, богино хэмжээний цогц мэдээллийг та бүхэнд хүргэдэг байгаа. За хамгийн ихэнд бол Hi ариун заяа, here's what you need to know for 3 and 11 minutes гэсэн мэн. Тэгэхээр за сайн байна уу ариун заяа чи ингээд өнөөдрийн 3 минут болон 11 секундэд та эдгээр мэдээллүүдийг уншиж авах боломжтой гэд Keep it brief дээр нь ерөнхийдөө яг 2 төрлийн мэдээллийгаа ингээд айгүй богино хэмжээгээр хэлсэн байгаа. За тиймгуудаа одоо эхний мэдээлэл нь одоо Pinterest Pins Price гэдэг тийм мэдээлэл шүү дээ. За тиймгуудаа what's going on here буюу энд юу болж байна гэдгийг баг нэг өгүүлбэр тайлбарлаад хэлсэн байгаа. За дараачихын асуултанд what does this mean буюу энэ одоо яг юу гэсэн утга учиртай юм бэ? Энэ мэдээлэл одоо яг ямар утга учиртай юм гэдгийг зааны 2 параграф тайлбарлсан. За тэгээ хамгийн сүүлийнх нь асуулт нь болохоор why should I care буюу яагаад би нэг тоох ёстой гэж энэ надад яг ямар утга учиртай энэ яг яагаад би нэг мэдэх ёстой гэж гисэн тиймэрхүү асуултанд хариулж байгаа. За тэгээ энийгээ болохоор 2 төрлөөр хариулдаг. Нэг нь for markets буюу зах зээлийн хувьд, нөгөөх нь for bigger picture буюу одоо бүр бүх зүйлийг томоор нь харахад яагаад надад хэрэгтэй вэ гэд иймэрхүү байдлаар хариулдаг байгаа. За тэгэхээр энэ яг юу гэсэн үг юм бэ гэхээр одоо нэг мэдээллийг хүн хүлээж авахын тулд амар их цаг зав зарцуулдаг тийм маш их зүйлийг унших хэрэгтэй болдог. Эдгээр болохоор ерөнхийдөө яг 3 хамгийн чухал асуултанд л айгүй цогц байдлаар та бүхэнд хариулж өгдөг байгаа. Тэгээ яг энэ форматаараа бүх мэдээлэлээ та бүхэнд хүргэдэг байгаа. Тэгээ өдөрт 2 мэдээлэл хүргэдэг. Тэгээ та бүхэн сонирхчихвэл ороод өөрийнхөө имэйлийг бүртгүүлэхэд хангалттай гэж хэлмээр байна. За ингээд та бүхэн миний санал болгож байгаа 2 дахь аппликейшн болохоор Currency гэдэг аппликейшн байгаа. За энэ аппликейшн бол ерөнхийдөө олон төрлийн валюттай харьцдаг хүмүүст айгүй хэрэгтэй аппликейшн. Жишээ нь би бол одоо ингээд бизнесийн буюу санхүү чиглэлээр сурдаг учраас одоо манай хичээлүүдээр маш олон төрлийн валютын ханш ингээд боддог. Бодхоос гадна зүгээр одоо заавал бодлогын боддог юм аа гэхэд зүгээр ингээд контент маягаар айгүй ярилцдаг л та. За тэр болгоныг одоо яг алдаагүй зөв ойлгож ухамсарлахын тулд би ингээд Currency гэдэг аппликейшн татсан байгаа. Хэдүүлээ одоо миний утас руу Currency гэдэг аппликейшн оронгууд за $10,000 өнөөдрийн байдлаар ямар шиг үнэтэй байна гэдгийг дэлхийн зах зээлд одоо евро, юань, British pound, Канада доллар, Австрали доллараар ингээд харах боломжтой. За энэ нь ингээд зүгээр нэг хичээл дээр хэрэгтэй биш а зүгээр одоо ингээд гадуур яваад юм бодолдож авахд хүртэл ингээд за хөрвүүлээд харахад айгүй амар байдаг. За тэгээд иймэрхүү аппликейшн ер нь ингээд утсан дээр байж ахтай айгүй амар байдаг шүү. Тэгэхгүй ингээд дандаа л ингээл тий топ одоо ч юм уу дандаа ингээл доллар хиттэй ингээл Google-ээр ингээд хаагаад ах шаардлагагүй зүгээр аппликейшнаараа гаргаж ирээл харахад айгүй амар хэлбэр байдаг.
За ингээд миний та бүхэн санал болгож байгаа 3 дахь аппликейшн болохоор Slack гэдэг аппликейшн байгаа. За Slack гэдэг аппликейшн болохоор бүр миний амьдралд маш хэрэг болж ирсэн айгүй гоё аппликейшн байгаа. Тэгээд ерөнхийдөө энэ аппликейшн болохоор багаараа хамт олноороо тий ямар нэгэн төсөл дээр хамтарч ажиллаж байгаа хүмүүстэйгээ хамт ашиглахад маш тохиромжтой тийм одоо холбооны платформ гэж хэлж болж байна. За тэгээд би энэ аппликейшнийг болохоор ерөнхийдөө за нэг түрүү жилээс ашиглаж эхэлсэн. Тэгээд баг хамт олноороо ерөнхийдөө манай стартап офис анх яг хэрэглээнд оруулж ирсэн л дээ. Тэр үеэс хойш би дандаа баг хамтаахаа энэ аппликейшнийг ашиглаж эхэлж байгаа. За хэдүүлээ одоо миний скрин руу харцгаая. За одоо би Slack гэдэг аппликейшн руу орсон байна л да. Тэгвэл миний одоо хамгийн ихний цэсэн дээр бол Workspace гэж гарч ирж байгаа. За Workspace нь юу гэсэн үг вэ гэхээр одоо миний ажилч буу маш олон төрлийн багууд гэж хэлж болно. Тэгэхээр би одоогоор Slack дээр бол 4 төрлийн багтай хамтарч ажиллаж байна. За тэрний хэдүүлээ Core Team 3 руу оръё. За Core Team 3 нь болохоор миний түрүүчийн семестрийн 10 хүнийг багтай ажиллаж байсан маш том хичээлийн маань нэг том төсөл байсан юм аа. За Core Team руу оронгууд дараагийн зэс нь юу вэ гэхээр маш олон энэ channel гэдгийг харж байна уу? Энэ channel гэдэг нь одоо энэ East гэдгийн За энэ East гэдгийн дээр channel гэж гарч ирж байгаа. За энэ channel гэдэг нь болохоор одоо жижиг багнууд гэсэн үг байхгүй юу? Одоо салбарлаж гарсан тийм багнууд гэсэн. Тэгэхээр бид нар одоо 10 хүнийг баг үжиж дотроо баг дахиад 10 хуваагдсан байгаа. Жишээ нь одоо East гэдэг нь бид нар за зүүн хэсэгт уулзалт зохион байгуулж чадах хүмүүсүүд нь зөвхөн яг зүүн хэсгийн баг гэж анх гаргаж ирсэн. Энэ бол дарааны хэрэглэхтэй болсон баг л та. Тэгээд дараа нь Finance Stats гэж хуваагдсан, General гэж хуваагдсан. General нь болохоор бүх 10 хүний хүрэх ёстой мэдээллүүд энэ одоо яриан дээр үүсгдэг гэсэн үг. За Homework Help гэдэг би эндээ бас даалгаврын тусалцаа үзүүлэх тийм одоо жишээ нь даалгаврын талаар асуулт байвал тэрийг ингээд одоо бүх хүмүүс харж болох тэр баг руу явуулах нэг тийм ач холбогдолгүй юм шиг тий. Тэгэхгүй яг ингээд Homework Help гэдэг тусдаа юм багийн одоо ярианы сэдв рүү явуулчих юм бол зөвхөн яг тэрэндээ нэг ясандаа мэдээлэл чи айгүй гоо ингээд эмх замбараанд оруулж тэгс дараалалтай эмхтгэж өгч ийн бол гэсэн үг байхгүй юу. За тэнгуутаа life outside core гэхээр ингээд за одоо энэ хичээлээс гадуурх амьдралаа бид нар бас ингээл тэг ярих юм байвал тэгэл тийшээ бас бичиж болно ингээд ерөнхийдөө мэдээллийг айгүй гоо ингээ эмх замбраанд оруулж өгт юм аа гэж хэлмээр байна. За жишээ нь хэдүүлээ одоо маркетинг руу орё л тоо. За маркетинг руу оронгууд яг ингээд яриан гараад ирж байгаа байхгүй юу. Тэгэл маркетингийн хүүхдүүд маркетингаа энэ дотроо ярилцах боломжтой байт юм аа гэж хэлмээр байна. За тэгээд та бүхэн Slack гэдэг аппликейшн ер нь таалагдсан байх гэж бодож байна. Тэгээд хэрвээ таалагдсан бол зүгээр Slack гэл утсан дээрээ татаж аваад бусад багийнхан гишүүдийг ураад тэгээд багийн гишүүд чинь бас өөрсдөө яг имэйлээ бүртгүүлээд нэг баг болох боломжтой байна. За ингээд миний та бүхэн санал болгож байгаа дөрөв дэх аппликейшн болохоор Keeper гэдэг аппликейшн байгаа. За мэдээж одоо ингээд техник технологи маш дэвшилтэт үе те бид бүхэн ингээд маш олон аккаунт нээж гин, маш олон одоо системүүд ашиглаж гин, маш олон аппликейшнүүд ашиглаж гин. Энэ үед бид нар маш олон төрлийн пассвордтай ингээд зэрэг ажиллах хэрэгтэй болдог. Маш олон пассвордыг ингээд санах хэрэгтэй болдог л тоо. Тэгээд мэдээж зарим хүмүүс нь бол ингээд нэг пассвордаа олон юм ашиглаад ч юм. Би бас нэг үед тийм л хүн байсан. Ингээд нэг пассвордаа ингээд за жишээ нь юм гэж яста ядаргаатай юм а тэрний орн ингээл нэг пассворд ашиглаад явъя гэд энэ нь таныг одоо ингээд хакер дуулах ч юм уу ямар нэгэн байдлаар ингээд мэдээлэл алдахад чинь айгүй рисктэй учраас би та бүхнийг одоо хэрэгэлдэг аппликейшн болгондоо эсвэл хэрэгэлдэг аккаунт болгондоо ер нь өөр пассворд ашиглаж байгаарай гэж маш санал болгомоор байна. За тэгээд Keeper гэдэг аппликейшн болохоор ерөнхийдөө та бүхний одоо олон төрлийн пассвордыг нэг одоо цогц платформ дээр маш өндөр хамгаалттай хадгалж чаддаг тийм аппликейшн гэж хэлмээр байна. За хэдүүлээ одоо миний дэлгэц рүү харцгаая. За би Keeper гэдээ гаргаж ирэнгүүт гараад ирж байна. За тэгвэл би энэ аппликейшнийг та бүхэнд харуулахын тулд бүх пассвордаа одоо энэ дэлгэцнээр харагдахгүй байгаа. Тэгвэл ингээд оронгууд та бүхэн яг өөрийн гэсэн нэг мастер пассворд үүсгэх хэрэгтэй. Мастер пассворд гэдэг нь энэ аппликейшн руу орохын тулд одоо хэрэг болдог. Тэгээ ерөнхийдөө Keeper-ийн пассворд гэсэн үг байхгүй юу? Тэрийг л сандаг байхад та бусад пассвордаа ерөнхийдөө санах хэрэггүй болж байгаа юм л та гэсэн үг. Тэгэхээр та бүхэн одоо Keeper-ийн пассвордыг санаад явж ивэл энэ тэнд явахдаа пассвордаа мартчихвал Keeper-ийн пассвордыг санаж ивэл бусдууд нь Keeper дотор байгаа гэсэн. За тэгээд одоо энэ шар нэмэгтээр дараад create new record гэд. За general info title дээр нь за одоо юу гэдэг. За Facebook гээл та. За Facebook гэд. За Facebook-ийн login password-ыг та бүхэн бичээд за тэгээд өөрийнхөө линкийг бас тавьчих болно. За тэгэл save гэхэд бол ерөнхийдөө ингээ Facebook-ийн password чинь ингээд
утсан дээр чинь байж гинэ гэсэн. Тэгэхээр та бүхэн энэ аппликейшнийг хэрэглэхэд Киприйн пассвордыг санаад явхад одоо 20-30 пассворд санаад байх шаардлагагүй. Би бол хувьдаа бараг 15-20 төрлийн пассвордтай явдаг. Мэдээж тэгэл эн чинь ганц ингээ сошиал медиа сайтуудаас гадна банкны мэдээлэл одоо өөр юу гэдэг те маш олон төрлийн хүмүүсийн мэдээлэлтэй харьцаж явдаг хүмүүс бол олон төрлийн пассвордтай байдаг. Тэр бүгдийг ингээ нэг цогц платформ дээр хадгалах боломжтой аппликейшн юм шүү гэж санал болгомоор байна. За ингээд миний та бүхэн санал болгож байгаа 5 дахь аппликейшн болохоор Cam Scanner гэдэг аппликейшн байгаа. За Cam Scanner гэхлээр та бүхэн ерөнхийдөө жоохон камертай ойролцоо юм байна гэж бараг гадарлаж байгаа ах. Тэгээ зарим нь бол мэдээж энэ аппликейшн альтын хэрэгэлдэг байх гэж бодож байна. За би энэ аппликейшнийг бол ер нь 10 жилээс хойш хэрэгжилж эхэлсэн. Надад бүр миний амьдрал бүр маш их хэрэг болсон. Бараг нэг том Canon надад тэгээ сканерыг бараг миний амьдралаас арчиж хайсан тийм аппликейшн гэж хэлмээр байна. За хэдүүлээ одоо миний дэлгэц рүү харж агаад Cam Scanner гэдэг аппликейшнээ нээгээд тэгээд нэг зүйлийг PDF руу хөрвүүлээ. Би зүгээр нэг юм цаас олчлоо. Тэгээд энийг PDF руу хөрвүүлээд ямар шүү хэр амархан гэдгийг би та бүхэнд харуулах гэдэг л та. За хэдүүлээ Cam Scanner гэж ороод тэгээд энэ дээр дараад биш энэ дээр дараад тэгээд энийг ингээд авчих. За ингэж аваад тэгээ ишээгээ ороод re-edit гэдэг бүр томоор нь гаргаж ирээд тэг хүссэн төрлийнхөө PDF руу хөрвүүлж болдог. Одоо ч PDF ч өөрөө бүр ингээд амар олон төрөл байдаг болсон. За тэгэл ингээл одоо болчлоо штэ. Тэгэл энийгээ ингээл хүмүүс рүүгээ share гэл PDF-ээр нь share хийгээд ямар ч төрөл рүү ингээд share хийж болдог. Тэгээ өөрлөгөө ч явуулаад эсвэл бос хүмүүс рүү явуулаад эсвэл notes дээр хадгалаад бүр аюу амархан учраас та бүхэн энийг PDF руу хөрвүүлэхэд ашиглаж байгаарэ гэж санал болгомоор байна. За ингээд миний та бүхэн санал болгож байгаа 6 дахь аппликейшн болохоор Google Meet гэдэг аппликейшн байгаа. За энэ нь болохоор ерөнхийдөө ингээд баг хамт олонны хоорондоо ингээд conference call буюу хурлын ингээд call хийх боломжтой тийм аппликейшн байгаамаа. За маш олон хүмүүс ингээд завгүй болох ч юм уу, ирж чадахгүй эсвэл хоцрох тохиолдолд за хуралд оролцож чадахгүй болчлаа гэж боддог те. Бусд нь ч гэсэн тэр байдлыг хүлээн зөвшөөрдөг. Одоо бол тийм байха болцсон. Учир нь гэвэл та хаанч байсан шууд одоо тэр хурал руу ингээ холбогдоод ороод тэр хурлыг одоо цагт нь эхлүүлээд юу болж байгаа тий үйл явдалтай нь шууд ингээд гар бие оролцоод явах боломжтой байдаг. Заавал хүн ингээд өөрийнхөө махан биеэр тэр хуралд байхгүй байна гэдэг чинь одоо ингээд заавал хуралд оролцож чадахгүй болчлоо. Хурал хойшлуулъя. Эсвэл бусдад чирэгдэл учруулад 30-40 минутаар хоцрон гэсэн ойлголт бол байхгүй. Яадаг вэ гэхээр одоо хүн бүхэн Google Meet гэдэг аппликейшн хэрэглэдэг болсон. Google Meet гэдэг аппликейшн болохоор шууд ингээд намайг одоо царай гаргаж ирж байна тий. Сайн уу? Ямар юу хоёр камерлоо шууд харсчихсан юм шүү дээ. За намайг бол одоо ингээд гаргаж ирж байна. За тэнгуутаа би шууд ингээд join meeting гэдэг өөрийнхөө одоо орохыг хүсэж байгаа тэр хурал руу ордог. Тэгээд хурлыг зохион байгуулж байгаа хүн ингээд энэ дээр ингээд өөрийнхөө хурал зориулаад код хийчихдэг байхгүй юу. Тэгээд тэр кодоо бус руугаа явуулцдаг. Одоо багийнхандаа явуулангууд бүх багийн гишүүдэд одоо энэ энэ Google Meet гэдэг аппликейшнийг ашиглаад шууд одоо энэ join дээр нь одоо юу гэдэг. За одоо YouTube call гэсэн ч юм болоо тий YouTube call гэдэг тийм үү одоо энэ яг ийм байдгуултай амар юм тусгай кодтай ирд юм одоо жишээ нь хийдэж байдаг ингэж мингээл тэр кодыг өгөнгөд copy paste гэд go гэд оронгод шууд тэр хурал руу оронгод бүгд ингэж байж идэг. Тэгээд энэ одоо энэ no such meeting гэдэг миний дэлгэцнэр л тийж гарч чинь яагаад гэвэл бид нэ мэдээж тийм хурал зохион байгуулаагүй. Гэхдээ яг зохион байгуулсан үед бол ингэж бөөнөрөө хуралдаа орох боломжтой байдаг. За ингээд та бүхний харж байгаачлан Google Meet гэдэг аппликейшн бол ер нь хамт олон юм уу баг бүрэлдэхүүнтэйгээ ажиллахад маш тохиромжтой аппликейшн. Тийм учраас та бүхэн бас ажлынхантайгаа ч юм уу багийнхантайгаа хуваалцаарай гэж хүсэж байна. Тэгээд та бүхнээс хэрэг болно гэж найдаж байна. За ингээ миний та бүхэн дараагийн санал болгох аппликейшн болохоор Google Calendar гэж аппликейшн байгаа. За би өмнө нь ингээ та бүхэнд өөрийнхөө цаг төлөвлөлтийн талаар ярьж өгч байхдаа Google Calendar-ыг өөрийнхөө өдөр тутмын буюу 7-7 хоног эсвэл сар буюу бараг семестрээр ингээ ерөнхийд нь харахтаа айгу төлхөө ашигладаг гэж би та бүхэнд хэлжсэн. Тэгээд Google Calendar болохоор намайг ер нь ингээ өөрийнхөө одоо төлөвлөгөөг ерөнхий байдлаар харахад айгу сайн тусалж өгдөг тийм аппликейшн байгаамаа. Тэгээд би анх нөгөө нэг өдөр тутмынхаа ч юм уу яг ингээ цаг төлөв
төлөвлөлтийнхөө аженда гэдэг шүү дээ. Ажендагаа би бол яг дэвтэр буюу цаасан дээр бичдэг байсан. Тэгээ оноор нотолж авдаг дэвтрүүд шүү дээ. 2014, 15, 16 гэл одоо тийм дэвтрүүд баг ондоо баг маш их байдаг байсан. Тэгээд яалтчгүй оюутан болоод одоо тэр надад өгсөн тэр цаасан дээр өгсөн хэмжээ нь яалтчгүй хязгаарлагдмал болж ирдэм байлээ. Тэр үед би digital version буюу Google Calendar руу шилжижсэн байгаа. Тэгээ Google Calendar дээр болохоор ерөнхийдөө хэрэглэхэд аюу амар. Тэгээд одоо хийх ёстой зүйлүүдээ одоо төрөлөөр нь өнгөөр нь ялгаа тавьчих боломжтой, байршлын тавих боломжтой, аюу тийм гоё бүгдийг шийдэж өгсөн. Тийм гоё цогц аппликейшн гэж би хэлмээр байна. За тэгээд би дэвтэр дээр бичдэг болоод дижитал хэлбэр рүү шилжснээс хойш надад маш олон даваа талтай байсан. Жишээ нь гэхэд нэг том дэвтэр бариад явах шаардлагагүй. Угаасаа л оюутан хүн юм чинь зөндөө олон дэвтэр аль хэдийнэ барьж явж байгаа шүү дээ. Дэвтэр ном амар хүнд цүнхтэй. Тэгэхээр дахиад нэг цом зузаан хажаандагийн дэвтэргээ бариад явах жоохон асуудалтай болж ирсэн л дээ. Google Calendar нь болохоор утсан дээр ч байж болно, MacBook-ын дээр ч байж болно, тийм компьютер дээрээс харж болно, iPad-наас ч харж болно. Маш олон төрлийн технологи дээр хөрөх боломжтой тийм аппликейшн байт юм аа. За та бүхний харж байгаачлан би Google Calendar руугаа орсон байна. За энэ бол миний 2 дугаар сарын 1-7 оны төлөвлөгөө юм л да. Календараа бол ерөнхийдөө утаснаас харахаасаа илүү яг компьютер дээр компьютераасаа байнга төлөвлөлтөөр явдаг. Тэгэхээр харахад ч амар яагаад гэвэл өргөшөөгөө тэлсэн. Энэ болохоор утасны скринээр батах гадс жоохон уртааш нь болгоч ажилтай. Тэгээд би бол яг хаяа компьютер дийлэх заагүй газ утаснаас одоо юу лээ гэд харахад хардаг байгаа. За тэгээд та нарт Google Calendar таалагдсан байх гэж найдаж байна. Энэ тал дээр би бол ирээдүйд яг илүү гүнзгийрүүлсэн зааварчилгаатай Google Calendar-ыг хэрхэн яаж өөрийнхөө одоо 100% потенциалд хүрэхтэл одоо хичээл мэргэжил болон ажил дээр ашиглах вэ гэдэг тал дээр бичлэг хийнэ гэж бодож байгаа. Иймэрхүү бичлэгнэр бол зүгээр яг хөнгөн дурдаад өнгөрсөн илүү зөв бахаа гэж бодож байна. За миний та бүхэн дараагийн санал болгож байгаа аппликейшн болохоор Google Keep гэдэг аппликейшн байгаа. Тэгээ Google Keep нь болохоор бас Google-ийн бүтээгдэхүүн. Тэгээд энэ нь болохоор би өдөр тутмынхаа яг хийх ёстой юмнуудыг хараад явахдаа айгүй амар байдаг. Жишээ нь одоо зарим зүйлүүдийг томоор нь яг хийх ёстой гэд одоо ерөнхий календар дээр буюу Google Calendar дээрээ би тавьж өгдөг. Гэхдээ яг тэр том зүйлийг хийхэд тулд маш олон жижиг алхмууд байгаа. Тэр болгоныгоо би ерөнхий календар дээрээ тавьдаг юм бол миний календар бүр амар харахад бүр амар замбраагүй тэг хитрхээ олон мэдээлэлтэй байх учраас яг би яг зохистой мэдээллийн тийм платформуд дээр нь тавьж өгдөг л төө. Тэгэхээр одоо ерөнхий мэдээлэл нь одоо Google Calendar дээр 7 сар-сараар нь тавьж өгөөд яг өдөр тутмын яг тэр одоо том зүйлүүдийг хийхин тулд хийх ёстой жижиг алхмуудаа би Google Keep дээр харж явдаг байгаа. За хэдүүлээ одоо миний Google Keep руу орцгоё. Google Keep гэдэг оронгууд. За эхний утсан дээр бол миний хийх ёстой өөр төрлийн юмнууд байна л та. Жишээ нь одоо би бичих ёстой имэйлүүд байна. Хүнсээ цуглуулахдаа энэ тэр юмнуудыг авах ёстой. Тэгээ хийх ёстой юмнууд гэсэн ч одоо жишээ нь хогоо гаргаж хаях ч юм уу тий. Hi to wiki-д очиж хаяж хэлэх ч юм уу. За ийм зүйлүүд байна. Тэгэхээр одоо жишээ нь би хогоо гаргаж асахаа би ерөнхий календар дээр тавих чинь жоохон сонин шүү дээ тий. Гэхдээ бас би яг өглөө завгүй чатаа марчиж магадгүй. Тэрхийн оронд би оройн бэлдээ тавьж юм уу. Тийм зүйлүүдийг би өдөр тутмынхаа ямиг Google Keep дээр хараад явахад амар байдаг. За жишээ нь бичих ёстой имэйлүүд байна. Тэгмэд би том календар дээр бол за би хагас өдөр би сууж агаад бүх бичих ёстой имэйлүүдээ би draft маягаар би бичнэ гэд одоо зааны 2 цаг төлөвлөлөө тавьдаг ч юм уу. Тэгээ би тэрийг нэгтгэхийн өглөө нь бүх явуулах ёстой чухал хүмүүсрүүдгээ өглөөний 8 бүгдийг явуулахад бэлэн. Тэгтээ би яг тэр том календар дээрээ яг хийх рүү бичих гэд тавих юм бол тэр календар ч амар их зузаан юм болно шүү дээ. Тийм учраас мэдээлэлээ бас яг зөв хуваах ёстой шүү. Хуваагаад яг хийх ёстой юмудаа яг таарсан платформ дээр нь ийм их замраатай байх юм бол таны яг өдөр тутмын амьдрал ч гэсэн ийм их замраатай байх чинь тусалт юм аа. За хэдүүлээ тэгээд бас нэгэнд жоохон төлөвлөлтийн талаар аппликейшнуд ярьж ирсэн юм чинь би та бүхэнд Trello-г санал болгомоор санагдлаа. За тэгээд та бүхэн аваа энэ охин чинь ямар ч олон төрлийн аппликейшн яг зөвхөн юм төлөвлөхөд ашигладаг юм бэ гэж зарим нь гайхаж магадгүй. Гэтэ одоо яг бодох юм бол хүн чинь өдөрт маш олон мэдээлэлтэй харьцаж явж идэг. Зөвхөн өөрийнхөө амьдралыг текстаараа эмх замбраанд оруулахаас гаднаас маш олон мэдээлэлтэй харьцах шаардлагатай болдог л тоо. За тийм
Тийм учраас та бүхэн яг ингээд өө амар ядаргаатай минь амар их юм байна гэж цааргалахаас илүүтэйгээр бас ингээд сурчих юм бол тэ миний амьдралд бас айгүй хэрэгтэй юм байна, үр дүнтэй юм байна. Ингээд олон юм мартан салгаруулахгүй тэ яг ингээд хийх ёстой юмудаа хийгээд артан гарах боломжтой надад ингээд туслах тийм түлхүүр олж өгөх юм байна гэдэг байдлаар энэ технологиудыг хараарай гэж би хүсэж байна шүү. Түүнээс бол бас та бүхнийг мэдээж юм амьдралыг ч улам хэцүү болгох гэж би эдгээрээ хэлээгүй. Амьдралыг ч улам амархан болгох гэж би хэлж байгаа. За тэгээд Trello гэдэг нь болохоор бас яг ингээд ямар нэгэн тийм төслийг гоё удирдах авч явахад маш хэрэгтэй аппликейшн. Trello болохоор ингээд хүмүүсийн ингээд өөр өөрсдийнхөө ямар нэгэн хийж байгаа юмынхаа явцыг айгүй гоё үр дүнтэй дүгнэж цэгнэж харах боломжийг хэрэглэгчдэд олгодог байгаа. За жишээ нь одоо би Trello та бүхэнд яаж ашигладаг үзүүлээ л та. За миний хувьд болохоор би ингээд та бүхэнд YouTube дээр ингээд бичлэг хүрэхийн тулд энэ чинь ингээд би ингээд бичээл шууд апплод хийчихдэг юм биш үү? Энэ чинь ингээд маш олон төрлийн ингээд явцтай байгаа. Тэр бүтээгээ би ингээд Trello дээр ингээд харж хянах дуртай. За тэгэнгუთ ингээд Trello дээр би ингээд олон төрлийн явцаа шалгах карт нийцдэг. Тэгээ тэр картуудын доор ингээд олон төрлийн ингээд юм тавьж болдог байхгүй. Тэгээ тэр бүгдийг нь яг нэг дэлгэцэн дээр харах боломжтой. Тэр ингээд том зургийг ингээд дээрээс нь харах боломжийг л одоо Trello хэрэглэгчтэй олгох юм л та. Жишээ нь одоо би YouTube дээр ингээд за эхлээд санаагаа боловсруулах ч юм уу те. За эсвэл ингээд миний хиймээр байгаа санаанууд гэсэн нэг юм карт байж болж байна. За тэгэнгуутаа яг бичлэгийн явц болоод бичлэгэнд орох санаанууд гэдэг ингээд дараачих нь арай жоохон фильтртэй байж болно. За дараачих нь яг хийх ёстой бичлэгнүүд ч юм уу. За дараачих нь хийж эхэлсэн байгаа бичлэгнүүд. За дараачих нь одоо ингээд тийм иймэрхүү байдлаар ингээд явцаа шалгах боломжтой. Тэгээ тэр бүгдийг ингээд яг үндсэн том зургаар нь харах боломжийг олгодог учраас надад бол яг ингээд за ингээд бүх зүйлийг ингээд толгоондоо бодоол те мэдээж тэр дэлгэцэн дээр байгаануудыг би мэдж байгаа штэ алийг хийх болцсныг би мэдж байгаа алийг нь хийж явж байгаагаа би мэдж байгаа те тэгсэн мөртлөө тэр бүгдийг яг ингээд нүдэн дээрээ ингээд баримттай харахаар хүнд айгүй ингээд урам өгч хүнийг сэтэлжүүлж те хүнийг ингээд дараачихан алхмыг хийхэд нь ингээд айгүй гоё тийм хөшөөрөг болж өгдөг юм шиг санагддаг. Тэгэхгүй ингээд бүгдийг ингээд хүн ингээд толгоондоо бодоол яваад хахаар ингээд яг юм гарт баригдаж нүдэнд үзэгдэхгүй болохоор бас жоохон ингээд хүн яг ингээд жоохон удаан байх тийм хандлагатай байгаа юм санагддаг. Тэгэхгүй яг ингээд өөртөө ингээд бас жоохон баримтжуулж өгөхөд л бас илүү тусалдсан болов уу гэж харсан. Тэгээ би өөрөө бас айгүй тийм имэх замраатай байх дуртай. Тийм учраас ингээд толгоонд байгаа юмудаа хүртэл би айгүй тийм имэх замраанд оруулах дуртай учраас энэ Trello гэдэг аппликейшн надад маш их хэрэг болдог. Тэгээ та бүхэн ч гэсэн бас хэрэг болно гэж найдаж байна. Ингээд миний та бүхэнд санал болгож буюу хамгийн сүүлийн буюу хамгийн чухал аппликейшн юу вэ гэхээр аргалдах нь буюу Microsoft OneNote гэдэг аппликейшн байгаа. За энэ Microsoft OneNote гэдгийг болохоор ерөнхийдөө Microsoft-аас гаргаж буй одоо бүх төрлийн одоо бүтээгдэхүүнүүдийнх нь нэг нь гэсэн үг юм аа. За би бол Microsoft OneNote-ыг за оюутан болоод яг ашиглаж эхэлсэн. Тэгээд энэ нь ерөнхийдөө юу вэ гэхээр дижитал дэвтрэл гэсэн үг л дээ. Тэгэхээр одоо жишээ нь зарим профессорууд бол ингээд яг самбар дээр ингээд хамтдаа бид нартай бичээ явдаг. Тийм профессоруудыг бол би яг дэвтэр дээр тэмдэглэл хөтлөх дуртай. Угаасаа 10 жил би тэмдэглэл хөтлөх дуртай байсан. Их сургууль ороод ч би тэмдэглэл хөтлөх дуртай. Би одоо ч дуртай. Би яг ямар үед дижитал хэлбэр рүү шилждэг вэ гэхээр нэгт ярьж буй хүн маш хурдтай ярьж ивэл би тэрийг тэмдэглэл хөтлөхөд би ард хоцрохыг хүсэхгүй. Тийм учраас би шууд дижитал хэлбэр рүү шилжээд
одоо компьютер дээр тэмдэглэл хөтэлдэг. Зарим үед болохоор одоо би сайн хэлсэн шүү дээ, нөгөө нэг миний ингээд хийх ёстой зүйлүүд ингээд цаасан дээр хязгаарлагдмал санагдсан үед би яг дижитал хэлбэр рүү шилжижсэн. Тэрнээс өмнө бол би дандаа ингээд гоё цаасан дээр бичиж тэмдэглэх дуртай. Тэгээ компьютер дээр тэмдэглэл хөтөлнө гэдэг чинь бас яг ингээд бас одоо компьютер дээр хаана тэмдэглэл хөтлөх юм те, notes дээрээ тэмдэглэл хөтлөх юм уу, одоо word дээр тэмдэглэл хөтлөх юм уу, яах юм. Тэр word дээр тэмдэглэсэн одоо тэмдэглэлүүдээ ингээд бүгдийг нэг фолдерт хийх юм уу, ингээл эсвэл ингээл олон хуудас ингээ явуулах юм уу. Жохон ингээд бас яг надад миний нөгөө хувь хүнээс ингээд айгүй тийм имх замбраа дистарал хүсээд байсан л та. Тэгээ Microsoft OneNote гэдэг аппликейшн энийг надад маш гоё миний хэрэгцээг хангаж өгсөн. За Microsoft OneNote нь болохоор та бүхэн компьютер дээрээ хитэнч төрлийн дэвтэр нээх боломжтой. За дэвтэр нээх боломжтой гэдэг нь одоо яг physical, за жишээ нь одоо за ямар хичээл ажиллах вэ? За real estate finance буюу үйл хөдлөх хөрөнгийн санхүү гэдэг хичээл нээчлээ. За тиймгүүтээ тэр дотроо би ингээд өдөр өдрөөр нь яг ингээд тусдаа хичээлүүдээ бас нээх боломжтой. Тэгэхээр одоо зүгээр баг дэвтэр дээр тэмдэглэжсэнээс илүү гоё имх замбраад дараалтаа болгож бичнэ гэсэн үг л те. Тэгээд ингээд тэмдэглэж аваад дотор нь бүр яг ингээд word шиг та бүхэн bold болгомоор байгаа бол bold болгоод те, highlight хиймээр байгаа бол highlight хийгээд бүр яг ингээд яг л word дээр та бүхэн юм тэмдэглэхдээ ямар гоё хэлбэрт оруулж яаж бичмээр өдөө яг тэр бүгдийг чинь та бүхэн ингээд боломжийг олгох тийм аа. Тэгэхээр бас дэвтэр дээр бичих бол нэг бас нэг жоохон хязгаарлагдмал болцсон л тоо одоогийн үед. Тэгээд тэрийг айгүй гоё цогц байдлаар та бүхэн шийдэж өгч байгаа. Дараа нь яг эргээд харахад бас ингээд тэмдэглэлээ уншихад ойлгомжтой тий. Бас ингээд шалгалтанд бэлтгэж хүртэл айгүй амар болж ирдэг. Тийм учраас та бүхэнд би Microsoft OneNote-ыг санал болгож байна. Гэхдээ зарим багш нар бол одоо хичээл дээр компьютер нээх боломж болцоог олгодог байгаа. Тэгээ технологи ашиглахыг хориглодог. Тийм ангиуд дээр бол та бүхэн яг мэдээж профессортай хүндлээд цаасан дээр тэмдэглэл бичдэг байх хэрэгтэй. Энэ бол мэдээж яг ингээд багш профессор чинь нэгт олгодог, хоёр тань тааш тохирч ивэл айгүй гоё тийм аппликейшн аав шүү гэж санал болгомоор байна. Ингээд миний та бүхэнд санал болгосон 10 аппликейшн, эдгээр 10 аппликейшн байла. Та бүхэн таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээ мэдээж энэ 10 аппликейшнд бол миний амьдралд одоо бидний одоо хийж буй ажил болон те ямар нэгэн туулж буй үйл явдлаас болоод үргэлж хувьсаж өөрчлөгдөж байна. Зөндөө олон аппликейшн байгаа. Тэгээ та бүхэн бас ирээдүйд чадхаараа би өөрийнхөө зүгээс яг миний амьдралд хэрэг болсон аппликейшнуудыг хүргэж явах болно гэж найдаж байна. Тэгээд та бүхэнд бас яг хуваалцмаар байгаа. Амьдралыг чинь маш үр дүнтэй хэлбэрчилж өгсөн тэдгээр аппликейшнууд байгаа бол санаа зовлтгүй доор комент хэсэгт үлдээгээрэй гэж хүсэж байна. Тэгээ бас бусдаа бас хэрэгтэй мэдээл түгэж байгаа учраас бүгдийг welcome гэж хэлмээр байна. За тэгээд хэрвээ танд энэ сонирхолтой бас хэрэгтэй санагдсан бол цаашаа олон хүнд түгээж бас мэдээлэлээ түгээгээрэй гэж хүсэж байна. За тэгээд дараач хамжилгаар уулзлаа. Түр баяр таа.